We are doing this video for the associates, the teachers and consultants of DRPF to book a consultation with Dr. Segu Krishna Ramesh or Nikhila Tarani Ramesh. За бүгдэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За энэ хүү видеог та бүхэнд доктор Сэгүү Кришна Рамеш багш болон Никила Тарини Рамеш багштай хувийн зөвлөгөө авах хийгээд эмчилгээ авахд зориулан хэрхэн одоо захиалга үйлдэх вэ гэдэг зөвлөмж өгөх зорилгоор хийж байна. The first step is to go to drpfworldwide.com. За эхлээд энэ дээр харагдаж байгаа энэ юу хаяг руу орно. Интернет хаяг руу drpfworldwide.com гэдэг энэ хаяг руу орлоо. Google-д. Okay, this is the home page. And as an associate, you have the associate login ID. За ингээд энэ одоо үйлчлэгээний захиалга зөвлөгөө авах хийгээд эмчилгээ авахын тулд та өөрөө энэ сайтн дээр бүртгэлтэй байх хэрэгтэй. Тэгээд бүртгэлээрээ эхлээд нэвтрээд орно. Бүртгэл хийгээгүй хүмүүс бол шинээр бүртгэл хийчих болно шууд. Тэгээд associate login гэдэг дээр дараад орлоо. Once you log in, за ингээд өөрийнхөө логины нэрийг бичлээ, нууцыг бичлээ. Доор нь харагдаж байгаа. Тэр дээрх тоонуудыг давтаж бичлээ. Sorry. За энэ жишээлбэл тэр дээр нь captcha буюу энэ тэр тоонуудыг буруу хийсэн байна гэж гарч ирж байна. За ингээд орлоо. Okay, then you go to eShop. Дараа нь eShop гэдэг энэ хаяг руу орлоо. Нэсрүү. За. In the category, click on online sessions. За select category гэдэг энэ дээгтэл дээр хамгийн нэгтгэж нээж байгаа. Тэнцэнэс нь ACMF online session гэдэг энэ хоёр дахь хэсэг рүү орлоо. Онлайны эмчилгээ гэдэг. And then click on wellness and transformation with Dr. Ramesh or Nikhila and add to cart. За ингээд энэ гурван бүтээгдэхүүнээс хамгийн сүүлд нь байгаа саяны бүтээгдэхүүнийг сонгоод add to cart гэдэг дээр дарахад ийм мэдээлэл гарч ирнэ. Okay, and once you check out хийсний дараагаар доотлын I will collect it from fulfillment center гэдгийг сонголоо. Тэгээд check out. Make payment. Төлбөрөө төлгөж байгаа юм. And then click on PayPal. PayPal гэдгийг сонгороо. Энэ төлбөрийн хэрэгсэл дээр нь PayPal enter payment option гэдэг дээр нь тэр төлбөрийн хэрэгслээ сонгох гэдэг дээр нь PayPal гэдгийг сонголоо. After you click on PayPal, you click on checkout. Тэгээд check out хийгээрэй. It will redirect you to the PayPal payment gateway. За ингээд энэ нь одоо нөгөө төлбөрийн одоо сайт руутай холбож өгнө таныг PayPal-аар дамжуулаад. Okay, and once you make the payment, click continue. You can choose your credit card, can click continue. За ингээ энд харагдаж байгаагаар тийм ээ одоо PayPal-ийн данснасаа Visa картаа сонгодог ч юм уу тий. Тэрүүгээр дамжуулаад Visa картаа сонголоо. Тэгээд энэ дараа continue гэдэг дээр буюу үргэлжлүүлэх гэж цэнхэр тавчлаар дарлаа. Once the payment goes through, you will get an order number. За ингээд энэ гүйцэхэд энэ ингээд continue гэдэг ингээд Visa картынхаа мэдээллийг оруулаад төлбөр хийгдээд дуусахад та бүхэн шууд имэйлээрээ одоо төлбөрийг хийж таны одоо захиалга баталгаажлаа гэсэн захиаг шууд хүлээн авна. Okay, after you get the order number and it has gone through completely successfully. За тэгээ амжилттайгаар төлбөрөө хийж дууссаны дараа захиалгын дугаар ирсэн байх болно. Okay, then on the main page of DRPF Worldwide. За тэгэхээр та бүхэн яах вэ гэхээр нөгөө заавал юу руугаа нэвтэрч орохгүйгээр тэр эхний нүүр хуудаснаас нь сайтны нүүр хуудаснаас remedy буюу засал гэдэг хэсэг рүү орлоо. Go to remedies and go to personal consultations. Хувийн зөвлөгөө буюу personal consultation гэдэг энэ хэсэг рүү орлоо. Okay, and as an associate, you need to go down and book your session here. За тэгээ та нэгэнт одоо энэ сайтны хэрэглэгч учраас яг үхээр доошогоо энэ зургийн доошогоо гүйлгээд энэ book now гэдэг зурган дээр дарахгүй шүү. За доош нь гүйлгээд тэр хамгийн доор байж байгаа юун дээр дадлаа. Хөндлөн цагаан хуудсан дээр тавчлуур дээр дарсан тийм ээ. Дадлаа. Okay, so let's say with Dr. Ramesh, we click on book now button.
За тэгэнгүүт ийм зураг гарч ирнэ. Дээр нь associate гэдэг ингэ бичигдсэн харагдаж байна. Хэрэглэгч гэсэн үг. Сайтны хэрэглэгч гэсэн үг. За энэ дээр арамын шугшилттай одоо цаг авъя гэвэл book now гэдэг одоо захиалга хийлээ. Цагийн захиалга. And you click on book now again. Book now гэдэг буюу захиалгах буюу цаг авъя гэсэн үг. Now this is currently showing me in my local time as I am in Dubai. Okay, and if you click on view business time, so it wherever you are, it will show you your local time first. За тэгээд эхлээд одоо танаа нутгаас одоо жишээлбэл Монголоос гэхэд манайхаас бол яг нь манай цагаар харагдана. Энэ бол Дубайн цагаар байгааг анзаараарай. And if you want to see business time zone, the time zone of business time zone is in Eastern Standard Time in the US. За Eastern Standard Time гэдэг бол Америкаас цаг авах гэж байгаа хүмүүсийн хувьд Eastern Time-ыг time zone-ыг. So this is local time zone. I am going to choose this one and I'm going to click on next. За ингээ 3 цагид одоо цаг авлаа гэж үү. Тэгээд дараагийнх нь next гэдэг. If this time is not suitable, I can go to the calendar also next week and see, oh, okay, I have this one is better for me, you know. За тэгсэн чинь одоо хагас өдөр надад цаг байхгүй өөрөө би завгүй юм чинь за би нэг 13-нд за амжихгүй юм байна. За эсвэл би 20-нд авчи гэдэг ч юм уу те. Ингээд өдрөө сонгож аваад энэ хаана урдлуурыг товчлуур дээр дарж аваад хойш нурагч нь болгож аваад тэгээд өдрөө сонгочихно. Өдрөө сонгоод дараа нь цагаа сонгоно. Okay. So I click the time and date which is suitable for me. За ингээд жишээлбэл би одоо 10-ны өдөр буюу 3 дахь өдрийн цагийг 4 цагаас авлаа. Дараагийн буюу next гэдэг ягаан товчлуур дээр дарлаа. As you can see, online consultation for associates. Please make sure associates very important. Тэгээд та бүхэн сайн анзаараарай энэ associate гэдэг үг тэн дээр заавал харагдаж байх ёстой шүү. Тэр байна уугүй гэдгийг сайн анзаараарай. Тэр байхгүй бол энэ захиалга бол буруу явагдаж байна гэсэн үг шүү. За. Okay, you will receive a Zoom link once you have booked this service. So when you get your email with the booking confirmation, the Zoom link will come in the email. За ингээд энэтэй зэрэгцээгээд нөгөө таны имэйлээр бүртгүүлсэн имэйлийн чинь дагуу сайтанд бүртгүүлсэн тэр имэйлийн чинь дагуу яах нь танд Zoom link автоматар очно. Дөнгөж энэ цаг авангууд шууд хариу нь очно. I will click on next. Next гэдэг товчлуур дээр дарлаа. Okay, and here you can insert your name, email address, everything, the form. You can fill out the form accordingly. We have written all the questions for you in Mongolian as well. Тийм. За энэ анкетыг бүглэнэ. Тэгээд ог нэрээ энэ дээр аль болох англиар бүглэхийг хичээгээрэй. Англи дээр англи үсгээр бүглөөрөө. За тэгээд дээрэс нь доошогоо одоо асуулгуудыг хариулахдаа Google Translate ч юм уу тийм ээ орчуулгын тийм техникийн хэрэгслүүд болон англиар бичээрэй. Англиар хариултад өгвөл илүү их ойлгомжтой гэсэн үг. Эсвэл одоо монголоор бичлээ гэхэд зөвхөн монгол үсгийн фонтыг ашиглаарай. Тэгэхгүй бол нөгөө одоо англи үсгийн форматыг бол Google Translate орчуулдаг болохоор. Гэхдээ ер нь бол аль болох өөрийгөө яг сайн ойлгуулахын тулд англи дээр энэ асуулгын формыг анкетыг одоо бүглээд явуулна. За ингээд асуултанд хариулсны дараагаар please remember your order number which you placed as an associate with the successful order. You need to put the order number over here. За таныг захиалга хийгээд төлбөрөө төлөхөд чинь нэг ийм тоотой одоо PO дугаартай ийм захиалгын дугаар 12 10 гэсэн дугаар ч юм уу тий одоо нэг ийм тоотой дугаар ирнэ захиалгын дугаар имэйлээр чи ирсэн ба. Тэгээд тэрийгээ шалгаад тэгээд тэр захиалгын дугаарыг зөв тавиарай. Okay, and your enricher login ID also. За мөн түүнчлэн энэ логин гэдэг дээр нөгөө өөрийнхөө одоо нэрлсэн тэр логиныхоо нэр буюу нөгөө энэ сайт руу нэвтэрч ордог логиныхоо нэрийг бичээрэй. And this is important because even though you book the appointment, we will still be cross-checking the order number and make sure the payment has gone through successfully and make sure everything is properly done. If not, then we will have to cancel the session.
За тэгээд ингээд яагаад энэ их чухал вэ гэхээр хүүхдүүдээ захиалгын дугаарыг чинь болон логины чинь дугаарыг ашиглан таны захиалга төлбөрөө бүрэн хийгдээд цаг нь яг боломжтой цаг дээр авагдсан байна уу гэдгийг баталгаажуулах үүднээс хийгдэж байгаа учраас хэрвээ одоо төлбөрийн байдал ч юм уу тийм ээ захиалгын цаг хугацааны байдал нь логин нь тохироогүй байх юм бол энийг бол цуцлнаа. Тийм болохоор энэ захиалгын дугаар логины нэр хоёр бол их чухал шүү. Okay, so remember, just do this form after you have completed your purchase and then only fill this form. Okay. Эхлээд нөгөө бүтээгдэхүүнээ худалдаад авчих. Тэгээд дараа нь болохоор энэ асуулгыг бүглөөд явуулаарай л гэсэн. All these questions will help us build your blueprint and work with you according to what you need. It can be for any aspect of your life. За яг энэ дээр одоо ингээд асуусан асуултууд болохоор танд чухам ямар одоо тусламж хэрэгтэй байгаа гэдгийг ерөнхийдөө тодорхойлоод гаргаад ирнэ гэсэн үг. Тэгээ урьдчилаад бид нар мэдчихнэ гэсэн үг. Уулзалтаас өмнө бол тань дээр одоо танд чухам одоо гэр бүлийн асуудал нь ямар, яг хувийн амьдралд нь ямар юу дутагдаад байгаа юм, ажил мэргэжил дээр нь ямар асуудал байгаа юм. За мөн түүнчлэн одоо харилцаа болоод тийм ээ нийгмийн амьдралд оролцох тэр харилцаан дээр нь одоо ямар асуудлууд байгаа юм гэх мэтлээ өргөн үрээнд бусад асуудлууд. Okay. Whether it's the health, whether it's your career, whether it's relationships, whether it is your purpose in life, anything and everything. Okay. Мөн амьдралын хаан зорилгыг яг тийм хүн болж ирсэн одоо гол зорилгоо мэдэхгүй явж ич болон тэрнийг олох гэж ич болон тийм ээ эсвэл эрүүл мэндийн асуудал ч байж болно. За ийм юмнуудаа тодорхойлоод өөрийгөө тодорхойлоод иччихнэ гэсэн. Тэгээд ер нь зөвлөхөд байна шүү дээ. Аль болох богино энгийн өгүүлбэрээр олон урт өгүүлбэр ерөөсөө нуршсан юм хэрэггүй. Эсвэл таачаад өгнүүдээ бичгийг хичээгээрэй. Okay. After you fill out the form, just click on book it. За тэгээд ерөөсөө энэ бүх асуултуудаа хариулсны дараагаар book it гэдэг энийхэн төвчлөр дээр дараад захиалгыг гүйцэтгэж. After you click book it, you will automatically say successfully booked and you will also receive an email. За ингээд book it гэдэг дээр дарангууд автоматар одоо амжилттай та бүртгэгдлээ гэд захиалагч нь одоо буюу цагч нь бол амжилттай авагдлаа гэд тэгээд шууд автоматар email танд яваад очно. Та тэдэн сарын тэдний өдрийн тэдэн цагаас арамын шугчдэр юм уу одоо ийм захиалга тэдэн цагаас уулзах захиалга авлаа гэсэн ийм email хүрээд ирнэ. Okay, so that is all the steps for this. If you have any questions, we have the office in Mongolia. Please contact Sara teacher, Davana teacher. They will help you with the process if there is any confusion, and all the other teachers, please familiarize yourself with this process so it will be easier for you to help your students who came for the mass healing sessions. За тэгээд өөр одоо ойлгоогүй одоо асуудлууд байваас за ер нь бол ингээд саяны одоо захиалга хийх юу зааварчилгаа олыг ойлгомжтой болчлаа. Тэгээд хэрвээ одоо бидний төлөөс хэрвээ одоо илүү одоо өөр асуудлууд байвал тэ өшөө асууж авлах бидэнтэй холбогдох юм зайлшгүй шаардлага байваас одоо Монголд яг энэ онлайн интернетээр дамжуулаад бидэнтэй харилцааг нь үүсгэдэг. Бидний онлайн интернетийн харилцааг нь зохицуулж өгч өгдөг 5-аас хүрэн багш саруулт туяа багш нар байгаа. Тэгээд тэр хүмүүстэй холбогдороо гэж та бүхэн зөвлөе. Мөн түнчлэн одоо өөрийнхөө энэ одоо эмчилгээ ялангуяа одоо саяны юуны 9 өдрийн масс хийлийн буюу олуулаа дангахдахгүй энэ эмчилгээнд хамрагдсан хүмүүс зориулж хэлэхэд ялангуяа өөрийнхөө багш нартай та бүхэн одоо зөвлөдөрөө гэж эмчилгээнд энэ захиалга хийхээс өмнө өөрийнхөө багш нартай зөвлөдөрөө гэж зөвлөё. Харалт тавьсан явдал баярлалаа. Баяр та. Okay, and one more thing, please just remember the booking over here directly on this personal consultation is not for associates. For associates, you need to go down and click here. За энэ ерөнхий энэ хуудсанд очоод тэр remedies буюу одоо засал гэдгийн хоёр дахьыг нь сонгоод personal consultation гэдгийг нь сонгосны дараагаар энэ хоёр зурган дээр шууд дарахгүй шүү. Шууд доошоо яваад тэр доор байгаа. Can you go down please? Доор байгаа энэ Are you an associate book your session хийгээд энэ associate буюу та манай сайтны хэрэглэгч мөн гэсэн энэ энэнгээр заавал явж ороорой гэдгийг та бүхэн зөвлөе. And here, this is where your page comes for associates.
Okay. За ингээд яг та бүхний яг энэ дээр personal consultation for associates буюу одоо хувийн зөвлөгөө юу хэрэглэгч нартай зориулсан хувийн зөвлөгөө гэдэг энэ хуудасаар заавал дамжаарай гэж та бүхэн зөвлөе. And for your convenience, also when you log in to your associate login, if you see under more information in the eShop under the wellness and transformation session, then you will be able to see the link in the detailed description as well for this direct page. Мгм. За заавал гадна талаас биш зөвхөн одоо логино хийж ороод офисынхаа дотор талаас хэрвээ энэ саяны анкетыг өглөхийг хүсвэл нөгөө бүтээгдэхүүний чинь доотлолд нь add гэдгийн өмнө нь more information буюу одоо илүү дэлгэрэнгүй мэдээлэл гэдэгтэй дарахаар бас линк байгаа. Тэрэн дээр мөн дараад бас саяны анкетыг өглөж болно. Ташин дэлхийд. Ийм хоёр боломж танд байна гэсэн. Perfect. Thank you so much, everybody. За бүгдэнд нь баярлалаа.